7 өнөخت Монгол Улсын зээлчгч зэрэглэлийг Б нэмэх түвшинд дахиуллаа. 11 жилийн дараа зээлчгч зэрэглэл Б нэмэх түвшин рүү орж ийн гэсэн. Тэгэхээр Fitch агентлаг S&P Moody's гэдэг 3 одоо улсын хөлөө зөвшөөрөгдсөн зэрэглэл тогтоод агентлагууд байдаг. За энэ 3-аад одоо манад үнэлгээ өгч ирлээ. За тэгээд үнэс Fitch агентлаг манад 2011 онд одоо хамгийн өндөр буюу одоо өнөөдрийн хүрсэн байгаа Б нэмэх тогтвортой үнэлгээ өгч ирсэн. Дарамт нь 2013 оноос хойш үлгээд унссан. Унаад 2016 онд бүр бид B3 дээр очиж ирсэн байна. За бид 2016 оноос хойш бид олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсноор за зээл хэсгэрлэн байна. Одоо харьцангуй тогтворч буцаад одоо баг багаар хэж ирсэн байгаа. За ингээд B тогтвортой ангил дээр 2018 онд очиод өнөөдрийг хүртэл ингээд 6 жилийн хугацаанд энэ үнэлгээнд дээр тогтвортой байсан. За энэ хооронд одоо ковид боллоо. Геополитикийн асуудлууд, айн тулааны асуудлууд үүслээгээд том сорилт нь дундуур явж ирлээ л дээ. Ялангуяа энэ геополитикийн ковидын үед дэлхийн 70 улс зээлч сэргэлт нь бол унсан байдیں۔ За үүнээс бол 40 гаруй нь бол буцаад сэргэсэн. За манайта яг ижилхэн би доктортой байсан 20 улс унсан байдаг. Эндөөс эргээд 6 нь бол доктортой байгаад сэргэж чадсан байна. За тэр 6 улсын нэг нь өнөөдөр ингээд манай улс болж байна. Би нэмэх төвшин рүү орсноороо арилжааны банкуудын зээлийн зэрэглэл мөн өсөж байна. За дээрэс нь 14 мега төсөл хэрэгжиж эхлээд иргэдийн амьдрал яг энэ бодтой эрэг өөрчлөлтүүд бас гарах үндсэн эхлэл болж байна гэж хараад байна л да. Тий. Тэгэхээр зээлч зэрэглэл нэмэгдэнэ гэдэг нь Монгол улсын эдийн засгийн чадамжинд одоо олон улсын хөндлөнгийн байгууллагуудын өгч байгаа хамгийн том одоо ил тод юм үнэлгээ байдаг. Гадны хөрөнгө оруулагч нар бол шууд хамгийн түрүүнд манай зээлч зэрэглэлийг хард юм байгаа. За энийг харж одоо ихтгэл төрж цаашдаа одоо доктортой өрөнгө оруулалт хийх хийсэн өрөнгө оруулалтаа цаашаа илүү өргөж хүчтэй байлгах тал дээр шийдвэр гаргадаг гэсэн үг юм байна. Тэгэхээр өнөөдөр одоо жишээ нь 7 хоомжинд тийм ээ 7 хоомжинд гэхэд л одоо энэ хооронд ихний үрдөнгүүд гарч эхэлж байна. За одоо хамгийн дөрөнд фиж агентлаг гэсэн аз дүнлгөө өгснөөсөө хойш одоо жишээ нь манай дотоодын 3 банкын дээр зээлч зэрэглэлийг нь одоо дагаад одоо эерэг болгож нэмэгдүүлсэн байна. За үүн дотор одоо Хаан банк, Хас банк, Хөгжлийн банк ийм 3 банкны үдэ зээлч зэрэглэл одоо нэмэгдэж байна гэсэн үг. Өөрөлдвөл одоо цаашаа мөнгө хүлээгдэж байгаа хэд хэдэн банкуд байна. За эдгээр банкуд одоо нэгэнт олон улсын зах зээл дээр гаргасан бондын өгөөж нэмэгдэн за цаашдаа олон улсын сангийн хөрөнгөний зах зээл дээрээс татах одоо их үсүүрийнх нь зардал өртгөн одоо буурах. За ингээд цаашдаа дотоод нийлүүлэх зээлийн их үсүүрүүд нь өртгөн буурах ийм одоо сайн үр дүнгуудтай. За дээрэс нь эн чинь одоо манай засгийн газрын бас нэгэнт гарцсан байгаа одоо төсөн сагын хөрөнгөний зах зээл дээр гарсан бондуудын маань одоо эрсдэл буураад өргөж чинь одоо нэмэгдэх манай одоо зардал буурах ийм одоо сайн үр дагавартай. Өөрөлд энэ төсөв мөнгөний бодлогот одоо эерэг нөлөө авч ирэх маш том үр дүнтэй гэсэн үг. Өөрөлдөл одоо хөрөнгө оруулалтын хувьд дараагийн цоошин мөчлөг хэлж байна. За мөн дээрээс нь таны сая ярьсан засгийн газрын томоохон одоо төслүүд хөрөнгө оруулалтын томоохон ийм боломжуудыг бидэнд бас нээж өгч байгаа. За шинэ их хурл шинэ 30 жил гэж бид ярьж байгаа шинэ засгийн газрын одоо үйл ажиллагааны яг босгон дээр гараан дээр одоо бид зэлж сэргэлээ сайжруулж байгаа маань одоо цаашдаа одоо бид одоо ажил хурам зориг дээрээс нь бидэнд маш том юм хариуцлага ирж байна гэсэн үг. Өнгөрсөн 7 хоног төсвийн доктортой байдлын зөвлөлөөс за эх жилийн энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 20% яг нэрлсэн дүнгээр 20% өснө гэж дүн тооцсон чинь бас хит өөдрөгөр хараад байгаа юм шүү. Гадаад болон дотоод зах зээлийг харахад бол тийм өөдрөг биш байна гэсэн зөвлөгөө хүргэсэн байсан л та. За эрсдэлтэй талаас нь одоо эрслийн менежмент талаас нь харж байгааг бол бид одоо үлээж авах ёстой. За энэ дээр тохирвол дунд урт хугацааны бодлогууд дээр бид одоо өөрөөр хэлбэл цалин их хурлаас одоо хэлж зүүлж байгаа эдгээр зөвлөмжүүдийг маш сайн харуулж бодлоготой тусгаж за тэгээд энэ алхмаа энтэгийг сайн зөв тааруулах хэрэгтэй юм байна. Өөрөлдвөл 14 том мега төслүүдэд бид аль болох одоо төсөв болон мөнгөний бодлого дээр сөрөг дарамт авчирахгүйгээр ингэж алхмаа тааруулж явах ёстой шүү гэдэг нь бидний анхааралтай байгаа юм. Тэгэхээр энэ зөвлөмжийн дагуу бид одоо цаашдаа их сайн анхаарч ажиллах хэрэгтэй. За ялангуяа энэ одоо үндсэн зарчим маань бол энэ том мега төслүүдийн зөв эдийн засгийн нийгмийн өгөөжүүд нь бол мэдээж одоо тодорхой хугацааны дараанаас одоо бидэнд нөгөө нэг хүн ногт үндэсний орлого 10-12 сая доллар хүрэх гээд маш том түлхэ зүх ийм төслүүд л баггүй дандаа дэд үтсэн суур төслүүд байгаа юм. За гэхдээ эдгээрийг бид төсвөөсөө хийж дийлэхгүй.
Тэрийг л төсвийн доктор төлөвийн зөвлөлд хэлээд байгаа байхгүй. За тийм учраас бид яах ёстой вэ гэхээр энийг аль болох одоо гадны шууд хөрөнгө оруулалт. Эсвэл төр хувийн түншлэл төсөв дээр мөнгөний бодлого дээр дарамтаахгүйгээр өөрөвлөлт гадаад тэрийг нөө хийх гадаад валютын их ус нь гаднаас орж ирээд тэгэд энийг бүтээн байгуулалтаа хийх энэ зарчим руу л бид явах ёстой юм. Тэрнээс биш бид нар төсөв дээр байгаа жоохон мөнгө бүгднгийн доллар болоо гадна шилж үжиж болохгүй. За баярлалаа танд. За. За үзэгчтэй хөтөлбөр зочны ярилцлагын цагаар хүрлээ. За өнөөдрийн зочноор сангийн сайд Жавхлан оролцож за Монгол Улсын зээл зэрэглэлийг ахиулсан болон за ирэх оны төсвийн талаарх товчхон мэдээллийг хүргэлээ.